Засгийн газрын 100 хоногийн хөвгтөж, эрүүл хүнс, эрүүл Монгол хүн, үндэсний үйлдвэрлэл өрөөнд дэлхийн хүнсний өдөр 2016 оны 10 дугаар сарын 15-ны өдөр үндэсний цэцэрлэгт хүрээлэнд хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарын өдрлөг болно. Өдрлөгөөр салбарын бодлого, үйл ажиллагааг иргэдэд танилцуулах ба бүх нийтийн марафон гүйлт Монгол брэнд бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа, үндэсний хоол урлахын болон завгүйн шоу зөвлөлд болно. Хэрэглэж та бүхний үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, өдрлөгт оролцохыг урьж байна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам.